Улсын хурлын дараа ирэх юм шүү дээ. Монгол улсын засгийн газар 2023 оны 6 сарын 23-ны өдөр улсын хурлд өргөмжлүүлсэн хуулийн давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор боловсруулсан үндэсний их баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хөтөлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын 2023 оны 7 сарын 3-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн. Төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 7 сарын 5-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасан журмын дагуу үндэсний их баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хөтөлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явууллаа. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын Хурлын гишүүдээс асуулт санал гараагүй болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналуудыг хуулийн төсөлд нэмж тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төслүүд болон байнгын хорооны танилцуулгыг та бүхэн төрүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ хуулийн давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор боловсруулсан үндэсний их баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хөтөлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх Төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье, анхаарал тавьсанд баярлалаа.